энэ хуулийн төслийг бол одоо дэмжиж байгаамаа. Тэгээд Монгол улс одоо аюулгүй байдлыг хангахын тулд хамгийн тэргүүний зорилт бол хүнсний аюулгүй байдал байгаа. Тэгээд бид нэр одоо энэ тал дээр ер нь бол бодлохоор маш хүчтэй ажиллах хэрэгтэй гэж миний хувьд бодож байгаамаа. Тэгээд энэ хуулийг баталснаар одоо түрүү мэдээхэн сайд хэлж байгаа 1400 ажилчдад хүртээмжтэй, тэрнээс гадна энэ талх тариа хүнсний ногоо авч байгаа бүх хүнд хүртээмжтэй, хамааралтай ийм хэрэгтэй хууль байгаамаа. Тэгээд түрүү байнгын хороо дээр хилцсэн хилцүүлгийг сонсож байхад бас энэ дээр хүнсний хүлэмжийг нэмж оруулах зүгтэй маа гэсэн санал байсан. Тэрийг бол бас ажлын хэсэгтэр энэ хуулийг хилцэх явцад ажлын хэсэг яриасаа гэж хүсэж байна. За мөн дээрэс нь бас энэ хүнсний агуулгатай холбоотой нэлээд их бэрхшээлүүд гардаг. Тэгэхээр энэ хүнсний агуулгын тоног төхөөрөмжүүдийг оруулах тал дээр анхаарах хэрэгтэй гэж бодож байна. За бас энэ надад бас нэлээд олон хүсэлт ирсэн л дээ энэ хуучин тоног төхөөрөмжтэй холбоотой асуудлыг энэ оруулж болох уу гэсэн байгаа. Тэгэхээр энийг бас ажлын хэсэг хилцсэн бизээ. Тэгээ ер нь энэ хугацааны хувьд ч гэсэн 7 сарын 1 хүртэлгээд заачсан байдаг. А гэтэл бид нэр энэ Монгол улсын хүнсний аюулгүй байдал дээрээс нь Атрын 4-р аян гэж зарлчсан байгаа болохоор хугацааг өрцөх, тэр байнгын хороо дээр хилцсэн асуудлыг би бас дэмжиж байгаамаа. Тэгээд ер нь бол цаашид бид нар энэ бордо болон химийн бодисоо Монголд үйлдвэрлэх тал дээр анхаарах хэрэгтэй. Их сургуулиудтайгаа хамтрах хэрэгтэй. За дээрэс нь одоо биотехнологи, хими хүрээлэн байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр одоо судалгааны байгууллагуудтайгаа хамтраад энэ бордо хими бодисыг цаашид Монголд үйлдвэрлэх, мөн үйлдвэрүүд аж ахуй нэгжүүдтэй хамтраад энэ бодлогын асуудлыг чигсэн цаашид ярих хэрэгтэй гэж бодож байгаа маа. Тэгээд одоо нийт гишүүдээ энэ бол одоо Монгол улсын хүнсний аюулгүй байдалтай холбоотой яг одоо газар тариалангийн үйл ажиллагаа эхэлж байна. Тэгэхээр энэ одоо маш чухал юм а, дэмжиж чээ гэж бас уриалмаар байна. За баярлалаа.